Орон даяар өрнөсөн жорлонгон өөрчлөе соён гэгээрлийн аяны нөлөөгөөр 2018 онд жорлонгоо хүн байгальд ээлтэйгээр өөрчилж чадсан хүн бүхнийг нутгийн шийдэл төрийн бус байгууллагаас зарлаж буй Цэвэрч Монгол уралдаанд эдвэхтэй оролцож материалан ирүүлэхийг урьж байна. Уралдаанд оролцогчдыг шилдэг гэр бүл, шилдэг хөршүүд, шилдэг албан байгууллага, шилдэг аж ахуйн нэгж, шилдэг орон нутаг гэсэн таван номинацаар шалгаруулж 2018 оны 11-р сарын 19-нд тохиох Дэлхийн жорлонгийн өдрөөр шагнал гардуулна. Та жорлонгоо өөрчлөе Facebook пэйж хуудсанд амжилт туршлагаа хуваалцаж, нэмэлт мэдээлэл тодруулга болон дээрх уралдаан төслийн талаар бусад зарыг хүлээн аваарай. Уралдааны материалыг 2018 оны 10 дугаар сарын 1-ээс 11 дугаар сарын 1-ний өдрүүдэд нутгийн шийдэл @gmail.com хаягаар хүлээн авна. Биечлэн хүргэж өгөхийг хүсвэл 700 779 дугаарын утсаар харилцана уу. Нутгийн шийдэл төрийн бус байгууллага, жорлонгоо өөрчлөе хөдөлгөөн.